сайн бацхан үзэгчтэй. А өмнөх бичлэгийн маань 15 үзсэн байсан. За яг хаа дэгч явах. За ингэж part 2-оо гэж өгч байна. Энэ хажууд бол манай найз байна, King. За. За одоо хэрэгдэх зүгээр бичлэгийг хэлүүлдэг шигэ. Жимс дарчих уу? За дарчих. Жимс дарчих. Бум. Хей. За за. Эдгээр өмнөдөөг магма анхаасан магмагаа идэнэ. А тэгээ сайн бас сав түгцэн гэсэн чинь очоо ойлоо аа. Эй, сав түгцэн. Баахан хүн түгдэрсэн юм шүү. Яа наа, яа наа. Би одоо зэвэл унаа яа ёо гэдэлээ. Нөө бимчэн. Оо, аа, оо дин. За. Ой. Сав байгаа сай. Сав бэн, үгүй амин дуусна бага. Үгүй юм. Оо баах. Сав үгсэн. Ёо, за. За сэтгэлээ зүгээр олон юм ярилцгүй шууд левел нэмэх арилгаа яв. Энэ апдейт гараад гоё болсон мэлээ тий. Энэ ивент гарсан мэлээ. Тэгээ яадаг ивент гараад син би өөрөө бүр мөрч мэдээгүй. За тэрнээс өмнө тэрнээс өмнө сток шалгая. Сток нь юу вэ? Си сток нь юу цаг мөнгө байгаа мó? Байхгүй та гэхдээ зүгээр сток нь юу вэ? Боддоо бол би шууд бас байна мэлээ. А за. Оо гравити вэ? Аа за за за. За энэ нэг дефент кинг гэдэг нь юу юм? Бэк пин гэж бараа. Дөнгө бонус авах гэдэг юм байна тий. За, за би сая тавиа хаан тавьчихлаа гэдэг. За, сэтүүлээ тэгэл багасаа ихлээ. Одоо би эдит сурна заяа би таа гэдэг энэ бичлэгээ илүү чанартай. Илүү чанартай хийж үзүүлэх болно таа гэдэг одоо. Тэгвэл надад энэ чанаргүй юу ч хөө зүгээр ингээд бичлэгээ хийгээ шууд май гэдэг. Ээ ээ. Чи даашилт гэрэ за. На хаалгаа. Яа чарти мэд болгүй. Зонгой. Тэгэхээр. Би тэхээс уучлаарай. Чи юу гэнэ? Монгол. Ой, энэ зав явахгүй нь. Скэм. Би үнгүү зав авснаа. Скэм болчихлаа. За. Чи шин зав авах. Оо, энэ юм шүү. За, энэ зүг. Оо, энэ хөөе зав тийм ээ. Йоо, на толгооч юу юм бэ? Яас. Энэ толгой хатаа өнөөх. Үнгэнэ өнгөөр бүр бүрхсэн юм шүү. Би тэгтэй үлдээлээ. А би тоглоо ойлгож жоохон болчихсон. Одоо юу гэсэн юм бэ? Тэр байгаа юм. Жимсээ идэ да. Энэ жимс минь сөөлхөн болсон байлээ. Жахна. Сай би бүр ингэ бичлэгийг эхлүүлчихсэн тэнийг юм шиг ингэ анхныхаа бичлэгээ хийж явах та би андуураа бас буруу акнигээ буруу өгчихсөн байхгүй юу? Тэгээд шинэ аккаунт гого хамгийн ихний аккаунт чухал тэнийг юм шиг болчихлоо. Яг одоо яг үндсэн аккаунт лоо. Доор та оруулчих жимс таруулчих юм уу? Чи тэгээд хилээ жинхэнэ ака үзэстэй оруулах гэж байна. Би пан зэрэг жаахан 100 муу левел нэмчихэд яг өөрийнхөө аккаунтаа оруулчих юм. Тэгээд тэрнээс хойш энэ аккаунтаараа гэхдээ би ч аа. Андаа Бобби юу? Ой, Бобби. Гэхдээ би бүр талнаа 51 левелтэй. За, хэдүүлээ одоо магмага ицгээ. За, хэдүүлгийн магма ийм их үү? Одоо хэдүүлээ. Аманда сава юу? Три. Оо! За, это синги агмагийн маст юм уу? За. Эндээс эхэлж гурыг авчрий. Эхэлж гурыг. Чи ч одоо гамара нөө чи натхаа өөрлөгөө өрдө. Чам сүүлэгтэй байхгүй юу? Байхгүй шүү дээ. А чи нэрэ чам дээр анхаарлаа төвлөрүүлж. Чамд бол энэ нэгийн дэвэ зүгээр юу ч биш. Тэ? Би зүгээр. Оо, би нэрийг найзгаа оруулчихсан зөв үнэг бай. Оо, би алдчихлээ. Оо, чи миний бас тац. За, за. Би ингэ байлгасан. За, за. За, чи одоо би нэг гоо зүгэж байгаа даркстэй болох юм уу гэсэн. Тийм дээ, даркстэй зин. А болохгүй шууд ватер куб авчих магадгүй. За, за, эдгээр мас нэг юм их үү? За, энийг нэмж авъя шүү дээ. Яа. Эй, тэгээд ашиггүй. Зоонимэн. Би зоон болсон. А тэгвэл гайгүй. Бара би ашиггүй мрайслараа ин бодод үзээ. За. Наачны хордуулаад байдаг үү тест тий. Тий. Оо, байж мэдээ бодод энэ аим үжих хэрэгтэй шүү. Одоо хэвэл шууд F skill-ээр хийх юм. F ч юм бас тажгүй. F ч хамгийн сайн фарант skill. За, одоо энэ гурыг шууд цуглуулаа. Надад чиний барыг тус хэрэггүй. Чи надад жимс зарах мөнгө цуглуулаад ир. За. Би явлаа. Би явлаа.
би дээр магмагаар өвччээ. Магмаар ч бас хөвчгөт бас хитгүүл донд үз бас хөөх нь гайгүй үсттэй. Аха. За чи надад гоё жимс дарах мөнгө олж өгсөө. Хайсан 300,000 төгрөг 100,000. Бич бас өөрөө тийм электрик клав авах юм мөнгө төлөж байгаа. Тэгээд болсон гэхдээ яг тоглоо үү. За за эдгээр дараагийн скил хийдэс нэг юм аа. За болоогүй байна аа. Жохон урт түүх ус ярих юм. За тэгээд ингээд ихнийх шууд ингээд боди алхаар шууд хийх юм. Эдгээр заяа нүг вэс этмөр бас байдаг алдар руу очихоороо 2x mask нэг 2x код хийсэн. Ти үгүй дээ ерөөсө буруу дуусан тийм вайс дурлал гэж штий. Тийм вайс дурлал би англиста бошо. Манай үзэгчид намайг зүгээр ойлгохгүй л гэдэг тий. Тэр асуу яа очиод тэр босс тэр аймаг сайн төвлөрөөд тий. Найд байгаа одоо. Тэгэл энэ бас кат хийсэн шүү. Оо бэст. Сайборго. Тэгээ би яг миний яг өөрийн юм яг жинхэнэ яг өөрийн тоглолтын аккаунт бол Max Level-тэй. Шинэ апдейтээс шинэ Max болгосон л та 2550-тэй. Mammoth 300 Max-тэй. Өчтөр би ганцаараа Max-аа нэмсэн. Чи чи жоохон надараа Max-аа нэмүүлээгаа чи яага нэрэ болчихно. Э тэгээд Аа нэг хэд дээд гэж тооцсон. 20,000 өндөр 10,000 хоол гарч ийн да яа. Аа. Чамд болохоо. Би тэгээд одоо ойжимс та хэд дармаар хэ. Тэ бана. Одоо хэдүүлээ мөнгөө жоохон цуглуулнаа тий. Тэгж байгаад нэг юмнаар нэг 100 л хөтлө олж юмс юусоо дарахгүй. Юу бод болохгүй 200. За 200 ч удаа юм байлаар бол миний хэд нь хатдахгүй. 200-ийн олчоод юу? Би өөрх аккаунтасаа яаж ч буддаа болоод оо наад нэрэ миний нөгөө яг зинх аккаунт буддаа байгаа шээ. Нэрэ байгаа. Sound байгаа бүр. Хэдүүлээ зөв sound болохгүй дээр sound-ийнхаа масыг нэмснэ. Маас бол нэмээ тэр үлдсэн жоо sound гоё таид гэж зүйлээ. Зварыг sound тэр үлдсэн таид байгаа юм дий тавч нөгөө бүгд. 200-ийн олчоод хэдүүлээ зөв. Боттай юм уу саунд идэт саунд гэдэг бас би тэр үедээ бас саунд ийм юм болж байна. Одоо энд нэг цаг нэг амарч байгаа тэр бүр сайн зөвлөг өгөхгүй бол. Эй, би танд мэдээлэл өгөх хэрэгтэй шүү. Энэ бас боттай гэдэг би бол нөө энэ аккаунтыг намаахд бол зөвхөн макс болж байгаа л гэдэг ба. Ийм их тарих хийхгүй би. А байлж тий. Мэтэр нь чирцээ орд муугаа зөвлөлтөө шүү. Тэгээд миний араас оруулахгүй сүлдэн. Одоо заа юу ингээд стрим хийгээд бол донаттай болж байгаа мөнгөө сайн зөвлөлчөөд хэдүүлээ заа юу фэрэн буддаа авнаа заа энэ аккаунт дээр. Эмис хийч. Аа? Эмис хийч. Зүг хийч. Аа за одоо энэ нэг боди боди. За би боби чаалах гэж тусчээ. За за. Би боби. Би боби юусыг сохч болохгүй. За боогаар үзэн барай. Аа. Боби бол би зоон ш биш юм да. Ямар босс нэр нь зоон болдгоо ш тий. Өнөөс яа, ихээ удаан гэж хэлээ шууд ичлээ. Айн гой хөсөн. Манай хулаан айнаа үг нь бол бокс тоглож байгаа тэгснэ гэдэг байсан. Очин тинг мөн үү? Заасуу тавчих нь парт 3 л үү 4 л. Яг уу. Бид нэмсээр нэг төгч үү? Бид нэмсээр нэг төгч үү? Юу н цаг цаг. Одоо би угасаа. Аа, жимсээр юу? Би. Ач уу? Би бүгэ. Яг уу би файтинг стайл тоглож үү? Цаг цаг. Одоо би угасаа тал имиж өгсөн. Эй, за. За хэдүүлээ тэгээ сэр хаап хийцгээ. Энэ авалтай чи money farm ихэ дараа байдгүй шүү дээ. Айгуу. Гэтэ юран бол block shooter бол нэг visit дмэл илүү. Тэрний амл дээр money farm ихэ дээ. Хамаагүй дэжгүй дээ. Chest farm хийгэр бол наа fire storm баха. Тий.
Эсвэл оо сингэл оо сая энэ сингэл чист дэсэн тай таашин тэ ёо бүү ёо сая яг авчихсан шүү дээ ёо за за эдгээр дээр өнөдрийн азгүй явдлаас нэг байна оо энэ сайн тийм дотоос мамавтгүй мамавт юм байна дотоос флэм бол байдгүй байж лээ нэг үзэл амар би хийчих юм уу секунд хийж явахад амар ядгаа хийх Явцага бомбтой антер дээрээ л агаад үзчихлээ. За байж заа байж. Энэ хүн надад туслах гэдэг нь юу? Ер нь бол энэ fire tone дээр ер нь chop болчих яг хэрэгтэй. Chop бол. Би надад chop үстэгам уу? Боддой биш юм уу? Тэ секэт цаарч. Болохгүй энэ аккаунт дээр хэдүүлээ боддой стак болгоно авах юм уу? Яа энэ хальта? Яа comp ч юм уу гэнэ. Миний сервер дээр шинэч үгүй. Клаптер, бүгд клапч гэж яг үндэ лак. Хийх ганц энэ бол хийх анхны алдах. Ой. А энэ шүү. Тана, эсвэл мэ. Пав. Ата хурцтай. Ма. Өмнөх хүчлэгийн миний ингээд нори дуу амар суул байли. Энэ удаа хэдүүл арай чанга байна. Ингээд эдит гэдэг бас хөөрхөө алдаад байгаа юм би. Гэхдээ эдит хийх гэж яг Оо байж байна. Эдит хийхэд ингээд дуугаа чангалж болохгүй. Энэ бүгд энэ хүмүүс тиймээ. Одоо ингээд яг үндэд би өөрөө ийм зовлон төлөхгүй зайн муухай та. Энэ хүмүүсүүд ингэ ийм зовлон төлөж байгаа болохгүй. Сайн муухай. Яа наа? Йоо юу гэдэг юм бэ? Чи яг дуугаа байгаад. Яа оо тийм байхгүй. Хөөхдөө тэвэт энэ дүр. Онтян тоо муха шоо тэгээ муха мус Яг л түүхэндээ муха мус Тэ энэ channel дээр гүтүмжингээ нэрийг цохноо гүтүмжингээ онтян тоо бид тийм жигэн зовлонгийн өнгөгүй За хэдүүлээ channel дээр үсэн тисэлтэй Энд дисэ. Эвэл ингээд бэлцээд орж ирэх юм амар болсон. Бичлэг хийгээл болоо. Тас би энэ хүнийг заваад байна. За эхлээд фрэз заяа унаас явна да. Оо би тнийг шиг ухарж шít. Эй. За хитүүлээ гоо дүрэл штийн. Хитүүлээ энэ аккаунт дээр бол тээ амар ойгоо юм уу хийнэ гэдэг. Сэлэм мэлэм гүйч хийлээ одоо. Баггүй энд бол хэдүүлэнд нь бол флейм харагдчих юм энийг альс харагдчих юм тэгээд хачаач скрэп мэтрэт эдгээр энэ аккаунтераас нэний тоглоно ани жобис тайд мэдээлж байна ёо би алчлаас нөгөөд нөө боос юм Монгол тайд тоглодог Монгол битүү байд юм болоо сүүлээрээ ингээд амар гайгүй 1к сапма бүхээрээ юм уу 100к сапма бүхээрээ чадвал power тайд тоглоно Манай дүнөө байгаад та дүнөө олон юм байгаад. Өмнө чи үлдэн дээр хаки олсон чи надад байдаг юм шүү. Яа та мами фарм даасан уу? Мами фарм хийгээл. Ямар ч флют унсан надад өгөх шүү заяо. Аа. Яа та унсан чи? За яа та унсан чи хөө. За наалца. Та өгсөн юм. Жи матиклас дээш флют нь бол Ната фит үү гэдэг. Мати ямар ч мальтиг сонсон. Гравити! Мальтиг сонсон чи бат. Гравити уусан надаа хэрэггүй хогдож. Би яа ятгаас гай. Ер нь бол мальтиг цатаса гравити л хогштой. Хамгийн хог мальтиг чи. Ер нь надаа л спирит гэсэн таа. Би таа юм шиг. Спирит надаа яа үгүй ажиг санагдав. Надаа спирит таа гоо. Яа энэ яа ятгаа тийм ямар шантарсан юм. Надаа үлдсэн байраадсан. Гэтэл өмнө бичлэгээдээ зөө энэ ингээм Roblox-ийн дуу дээрс واخхой амар цаг. Энэ хүмүүсүүд бүр хаана очсон баг. Чим байли мөхсөлтэй. Яа. Таныг одоо цаазаар ахуулна. Яа, what? Яагаад? Яат. Өөртөө надад тусалдаг найзуудаас хийвэл бол энэ одоо king Одоо хэдүүлээ энийг king-ээр очсон юм байна. Угаасаа Roblox
багсийнхын нэм нь тийм. Энэ бол хэдүүлнийх нь ивэд хэрчихгүй. Апананыг хэлэхээр бол кизээ юм да. Кизээ чам интригэл юм. Тэгээд тэр юм да одоо. Кингэ гэж хэлж одоо уудахгүй дууддаг бол. Айгуу дээ 100 мөн сап мап бүрхээр стрим хийх юм байна. Яаж стрим хийх юм бэ? Гүч стрим хийх юм. Бай перм гэв нү. Юхсуу ингэ энэ бүр айлх. Илүү фэнс байгаа болоо. Илүү фэнс. Квест биш юу? Кинг квест биш үү? Тэр юм авах чинь гэх юм. Мэдгүй би англи та мош шүү. Ер нь бас энэ нэгдүгээр талд бол энэ магма энэ бол яг боломжтой лайт тэр бол гой бол чор хөгчөнд бол тэр нэгдүгээр талд байгаад болоод бол ер нь бол баг будаа энэ төрөл бол хэрэгтэй шүү дээ. Оо энэ дантаа нэг буцаа. Оо энэ дааж гэхий ястаа. Хоёр гурвын хамгийн сайн хэрэгтэй хөгчөн хүрдэг үл будаа гэдэг юм даа. Яг гэдэг чинь энэ буттаа идчүүлээ чи тэр буттаатаа яаж хийж байгаа байх шүү дээ. Тэгээ чи надаа буттаараа хийж өгсөн. Би бас өөр аккаунтаа оруулж хийж өгсөн тийм ээ. Энэ яа ээ гэснэ алгалц. Үгүй ээ надад таарат. Ахгүй юм шиг. Яа ядраа чи би. Сэний үе энэ ирдэ шүү дээ. Ахгүй ээ чи яах гэдэг. За энэ наа тийм биз дээ. За ингээд тийх гэж байхад миний л хэлж байгаа юм уу? Яах гэж байгаа юм бэ? Тэр мэний нэг юм. Тэг. Мэний босгор чи энэ чи чи айл авсан юм шиг. За наа хэцүү юм дээ. А хай бай гэж шээ. Энэ миний нёгийг оо яас ашиг ашиг би бол ганц ганц чүнээ алдсангүй. За 65 сар дараагийн курс чи гэхээр 75 цаас айгу фарам чинь нэ. Тэр ингийн хэн мөнгө бол гоё явж гин үү? Дакс дээр би авчих магадгүй л. Яа. За энэ юу? Энэ хэлдэ яасан зүү юм бэ? Гүнээ трат. Оо, тэр арта багхгүй ч дээ. Нүрээд. Сүндэй нүстэй басна. Гоосоро. Яна таймайлгсан. Гясас. Yes. Чуу барахгүй шүү дээ. Чуу хоёр гараараа батслаа шүү. Нэг тай титан скибидээ тойлол мэдэх бол титан спид гоо титан камерман нэг тойлолтын гараа ингэж агаал май. Ой яг тэр юм шít. Бодсон ч баг. Яг тэгээ зөвхөн яг энэ шиг юм зөвхөн. Манай титан спид. Тийм ч юм хаа миний бүхнүүдийг аваарай. Сүнтэй дээр таатал яваад идэгтэй би бүр бүгдийг авах юм шүү дээ наха. Фэйл. Би митрэл бүгдийг яг хэлчих чиг үү чи. Бүгдийг нарыг. За за идэгт ингээд төлөвлөсөн 67 л ивд явчихлаа. Айтэм шоп. Оо энэ шоп л орвол нэг юм байдаг болсон биш нэ. Робокс рүү одоо фэйлэн хийж үү гэдэг. Дарк хийдэнд бүр янз болцсон бүр аймаг гол. За зүйтэй л агаад тийм багтай байсан. Оо тийм нэг харч яст байна. Тийм нэг харч яст байна. Оо! Оссоо! Дан дээр л юу? Энэ хачи юм уу гараад ирлээ аймаг хачаа. Яг цаг тань яа. Тийм харч яст авсан ч аймаг хачаа хүмүүс гараад ирлээ. Ай! Май! Ай нөө шинэ ивэнтийн энэ бүгд толсон. Thank you.
миний жинхэнэ зүрхний ан юм да. За өдөр дахин шинэ гэж юм сайн гудрыя. Аа миний бичний нүдэн дээр гудрыя. Араа араа хараа та. Гүст юу гэнэ? Чиний зүрх энэ сус тави юу юм амар амар гоё сайн амар гоё бичиг байсан. Давтаг зөө. Чин сусыг сус 50% гэсэн. Сус 50% хасахгүй ба. Money. Бум. За хэрэгс мастер за за юу нь бол. За энэ удаагийн бичлэгийг энэ үгээр дуусгая. Дараагийн бичлэгээ сэтүүлээ энэ маса нэмээтэй. Гой илүү сонирхолтой бас энэ удаагийнхаа бичлэгийг ингээ би илүү эдитлэн гой болгоно ингээ эдүүлийнх нь мөнгө бол уг нь dark step бол авах хэмжээний байна. Чи хажууд бүжиглээ чи. Хүний толгойд бүр чиглүүлээд байгаа энэ л да. Энэ л амар том бо. Юу за? Энийг дараад дөлөдөгөө дий. За, пицца өөрөө бүжиглэе дөө энэ бол. За. За, таад яаж бүжиглэхийг хүсч ирэл одоо миний энэ комментэн дээр харж байгаа энийг харж байна уу? Одоо ийм нэг зураас гаргаад тэгээд шууд эгээ бичээд зэ авлаа данки гэх ингээ. За, энэ. Оо, ёо ёо энэ яага болох байна. За, цаа сэтгэлээ зүгээр энэ үл тэгээд бичлэгээ дуусгая. За миний бичлэгийг үзсэн та бүхэндээ баярлалаа. Тэгээд лайк болон subscribe энэ лайк нь. Лайк болон subscribe дараарай. Тэгээд хэдүүлээ слингшот аваад бичлэгээ төгсгөө. Аа! За таа, за энэ бол Wolfstream-ийн талсан. За за. За за, баярлалаа.